Яах вэ? Ахаа, би таныг цохих гээд байгаа шүү дээ. Манай найз бол цохиж чаддаггүй байхгүй юу? Би бол гоё одоо яах илүү чи одоо юу юм бэ? Чи эцэг юм уу? Энэ эцэг юм чи. Сайн байцгаана уу? Таг Entertainment-ийн Балт Цэндээ хоёр байна. За, манай Цэндээгийн одоо хамаатны ах нь одоо мал дээр хөдөө амьдардаг. Тэгээд хүүхэд нь 7 дугаар ангийн хүүхэд, тэгээд саяхан хотод шилжиж ирсэн гэсэн. Тэгээд хатуу пранк цгаая те. Гэсэн гэж угаасаа шилжээд ирсэн. За, тэгээ бичлэгээ дуустал нь үзээрэй. Байна уу? Аа, байна. Сайн байна уу? Сайн байна уу? Танай хүүхэд чинь энэ 7-гийн А-д сурдаг юм биш үү те? Оо за. Тийм, манай хүүхэд болохоор 12-ын Б-д сурдаг байхгүй юу? За. Тэгээд харин танай хүүхэд чинь харин манай хүүхдийг зодчоод л байна л даа. Манай аав атаман болоорой гэсэн гээд тэгсэн байх юм. Вау, чи басан юм ярьдаг яасан. 7 дугаар ангийн хүүхэд, 12 дугаар ангийн хүүхэд яриад одоо ахын ойдод буухгүй. Үгүй, буухгүй биш ээ. Одоо танай хүүхэд чинь болонгуут чинь метр 90-тэй юм биш үү? Манай хүүхэд бол яах вэ, одоо метр 65 тай хүүхэд. Тэгээ одоо яасан том биетэйгээ гайхуулж майхуул зодоод байгаа юм уу? Яагаад байгаа та нар дээрлэж болно гэж бодоод байгаа юм ахаа? Яахан дөө тайвширв. Би үгүй яасан хийсэн сайн мэдэхгүй болохоор наад муу зол хийж яах вэ? Сургаад өгнө. Үгүй, сургаад өгөх нь яах вэ? Одоо сур наа чи одоо нэг нь сурхаас өнгөрцөн биш үү? Би одоо энэ нэг найзтайгаа зүг сууж байгаа байхгүй юу? Нэг найзгаа дуудсан. Би бүр одоо би бол өөрөө бас зодоон зохионоос хол хүн. Би тэнийг одоо яг тэгээ адилхан тийм атаман матман гэхээр би одоо энэ чинээс нэг атаман найзаа дуудсан байна. Та маа нэг найзтай яриад байгаа. Агш. Байна уу? Юу яриад байгаа чи? Байна уу? Байна. Аа за, сайн байна уу? Аа за. Энэ манай найзын хүүхдийг танай хүүхэд зодсон юм биш үү те? Яг одоо түмэл юм болцсон юм уу одоо би сая л сонслоо. Аа. Тэгээд манай найз нэг ийм санаа гаргасан юм аа. Одоо одоо хүүхэд нь одоо хүүхдийг нь зодсон юм бол одоо хоёр аав нь хоорондоо зодолдвол яадаг юм бэ гэдэг санаа гаргасан. Тэгсэн чинь манай найз чи өөрөө бас зодолдож чадахгүй, тэгээд намайг л дуудаж байгаа юм л даа. Би хар багийнх нь найз байгаа маа. Найзынхаа. Тэгээ би бол 21-т бол намайг мэднэ, одоо Өмбүү Цэндээ гэдгээр нь алдартай. Тэгээд ерөнхийдөө бол би мөргөө явчихдаг байхгүй. Ерөнхийдөө бол багасаа үхэрнүүдтэй их өссөн. Тийм, тэгээд өөрөө одоо хаанахын атаман бэ? Одоо аль сумын атаман? Ээ, би мундаг атаман тэгэхээр дулаад бол зугтаж үзэж байгаа. Та нар ч юу яриад балаа юм зодолдох гэж. Ой, зугтаж үзээгүй мүзээгүй гээд одоо өөрөө одоо юу гээд байгаа юм бэ? Би зугтаж исэн юм уу тэгээд? Тэгээд та нар юу яриад соёл нийгэм ч одоо хүн зодолдож учраа олдог гэж ямар юм бэ? Үгүй. Үгүй, одоо тэгээ манай найзын хүүхдийн одоо энэ хохирлыг яаж барагдуулах юм? Одоо тэгээ тэгээ яриад одоо яаж ийм чинь тэр хууль дүрмийн дагуу одоо хохирлыг барагдуулна шүү дээ. Үгүй, одоо манай найз одоо манай хүүхэд нь одоо нүдэн аманд тесэрсэн, одоо тэгээд заавалчгүй ааваас нь өшөө авна гэд намайг дуудаад байгаа байхгүй юу. Тэгээ одоо хоёулаа нэг сайхан үзчихмээр байна. За чи яхан тэгж болохгүй та нар одоо. Үгүй, өөрөө хаана сум дүүрэг чинь хаана вэ? Би яг хөдөөний оо малчин юм. Үгүй, хаана байж юм бэ? Бид нар одоо гараа яваад чи. Чи ч яа цааш юм чи нөхөр тэр аавтай яриад байгаа. Чи аав юм уу, хэн аав юу яриад байгаа чи? Үгүй ярьдаа. Үгүй, одоо харин ийм л юм болчоол байна л даа. Аа. Чи юу зодож өшөө авах мах балай болох юм яриад байгаа чи. Хохирол мохирлны тэр юм ах нь барагдуулъя гэдэг хүүхдээ. Тэр хүүхдийн одоо буруу юм хийсэн бол би одоо хүүхдээ өөрөө хэлээд би наадах чи одоо тусган болгон санагдчихлаа. Үгүй, харин бүр монжуулсан юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Аймар шоглож моглож өшиглөж мөшгөлсөн. Танай хүүхэд чинь тийм зодоонч модоонч юм байгаа. Яг одоо тэглэг гэж одоо заавал надтай тийм зодолдож байж ирсэн гэж амартай одоо. Үгүй, гол нь харин одоо хичээлдээ манай хүүхэд гол нь хичээлдээ явж чадахгүй байгаа даа байхгүй юу да. Баахан охидуудын дэргэд мэргэд зодцсон байхын хажууд нь. Шоолоод инээгээ 7 дугаар ангийн хүүхэд зодуулчлаа молуулчлаа гэж хичээлдээ явж чадахгүй байгаа шүү дээ. За балан яг би тэр манай төрсөн дүүрэх байдгийг тэдний цуудлын тийшээ яриад нэг өчнө болоод цогцоод уулзах гэж чиний дугаарыг өгч бариад их байх юм одоо. Та одоо хөдөөнөөсөө яалтай байлаа. Үнэхээр чи тэгж уур юу ч нүгээрээ одоо үнэхээр намайг зодож багцаа хангах гэдэг бол одоо арга зохиод байгаа. Үг төхөөмөөс одоо цохиулээд. Харин одоо Гүү. Миний хүмүүжил тэр байгаа байж мэдэх юм одоо. Гүү. Аха, би таныг зохих гээд байгаа шүү дээ. Маа найз бол зохиж чаддаггүй байхгүй юу? Би бол одоо яах юм чи одоо юу юм бэ? Чи эцэг юм хэн эцэг юм чи та хоёр одоо яах гээд байна? Гүү ахаа, ер нь бол яг би бол таныг цохиод угаасаа та наадах чи ойлгох одоо нэг тийм болцсон бол одоо тэгээд хууль дүрмийн дагуу шийдвэрлэх байх юм. Одоо би тэр хотод зүйлийг дүүгээ очиод хуулцах яриад. Гүү хууль дүрэм нь гэж одоо та тэгээд хүүхдтэй харин аймар буруу юм захиж наашаа явуулсан. Үгүй одоо би ийм үйлчлэгийг юм захиж яв хүүхдтэй тийм захиж. Үгүй та ингэсэн юм байна зүгээр. Хүний үг сонсоодох та. Та ингэсэн юм байна штэ. Хүнд битгий дээрлэхүүлээрээ гэд хэлсэн байгаа байхгүй юу? Үгүй харин хүн дээрлэж болохгүй шүү гэж яагаад хэлээгүй юм? Би бүр тэрийг гайхаад байгаа байхгүй яхаа. Одоо яг одоо олонний хуулийн газар явж байгаа миний хүү цог холбоотой одоо хүн битгий дээрлэхүүлээрэй гэдэг чинь одоо тэр нуунж дараа битгий яваарай л гэсэн утгаас хэлсэн болохоос би одоо хүн дээрлэхүүлэхгүй хүн зодоод яваад байгаа гэж юусоо хэлсэн юм байхгүй. Үгүй харин тий хүүхдэд та буруу тайлбарлаад өгсөн байгаа байхгүй юу? Таны буруу байгаа байхгүй. Тийм ээ тийм гормон. За ахаа пранк байлаа ахаа тоглосон юм ахаа. Ахаар тоглосон уучлаарай. Тулгаа зөв зүгээр байгаа шүү. Хичээл номоо сайн сураа явж байгаа шүү ахаа. Юм дараа шаар би бүр гайхлаа болохгүй хот руу гар тийм үү яа тийм л гэж бодлоо шүү дээ. Хүн нэрээ сонин болгох юм чи. За өстөө уучлаарай ахаа би сайн байл одоо. Би нөгөө найз Балан байна уу ахаа. Тулгаа гондгон нөхөр шүү дээ. За өстөө уучлаарай ахаа. 365 эвдрээгүй ирээдүйг бүтээе. Тэгэхээр бүгдээрээ гоё тий нэгнийгээ битгий дээрлэхээрээ дүү нар маань үзэж байгаа хүүхдүүд маань бас битгий нэгнийгээ дээрлэхээрээ. Тийм тэгээд ямар нэгэн тийм сэжигтэй үйлдэл ч юм уу гарах юм бол одоо багшдаа хэлээрээ, нийгмийн ажилтнандаа хэлээрээ. За бүр болохгүй байх юм бол цагдаад хэлээрээ, эцэг эхтэй хэлээрээ. Эцэг эхтэй хэлээрээ. Эцэг эхчүүд маань ч гэсэндээ үзэж байгаа бол тий хүүхэддээ тий манай хүүхд дээрлэх чинь үү, яаж яах ээж ангийнхаа багштай сайн холбогдоорой. Тэгээд хүүхдтэйгээ маш сайхан ярилцаарай. Тэгээд бичлэгийг маань дуустал үзсэнд баярлалаа. Баяртай. Таг entertainment байлаа. 365 эвдрээгүй ирээдүйг бүтээе.